Та бүхэн Зар Мэдээ Сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар Мэдээ зэгмийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Тогтмол хэлбэлцэхгүй тогтвортой санхүүгийн өсөлт 7 хоног 4.3%-аас 620%, 1 сард 16%-аас 25%, 1 жил 193.4-өөс 323%-аар тогтвортой тогтмол өсгөн өгөх боломжийг танд санал болгож байна. Утас 90 тэг 958, 70 тэг 958, 96 тэг 4 33 34, 99 71 тэг 66. Орчин үеийн крипто валют үнэгүй мэдээлэл сургалтанд таныг урьж байна. Цаг үеэсээ хоцролгүй санхүүгийн эрхчлөөнд хүрч хангалуун амьдрах боломжийг мэдхийг хүсвэл манай сургалтанд ирээрэй. Утас 90 тэг 958, 70 тэг 958, 96 тэг 4 33 34, 99 71 тэг 66. Мэргэжлийн тоогооч 1 хүн, цэцэрлэгийн багш 1 хүн, сүлжимлийн сүлжигч 2 хүн, хийтэлчин 2 хүн тус ажилд авна. Жиж хотын төд байрлалтай ажилтны хүүхдийн цэцэрлэгтээ ажлын цаг 9-өөс 18 цаг хүртэл шаргал кашмир компани утас 70 тэг 97 13, 89 93 97 13, 88 тэг 96 50. Тавилгын үйлдвэрт мужаан жолооч болон туслах ажилтан авна. Бүтээлцдэггүйтэй багаар ажиллах чадвартай 24-өөс 35 насны эрэгтэй байх. Утас 91 тэг 4 80 тэг 6. Corel болон Photoshop дээр ажиллах чадвартай эмэгтэй ажилд авна. Утас 90 15 40 82. 8 нэрийн дэлгүүрт кастчин ажилд авна. Тогтвортой ажилбал дэлгүүртээ ойрхон ажлын амьдрах байр гаргаж өгнө. Утас 88 11 85 89. Дүр сонжлогооны эмч ажилд авна. Ангах ухааны чиглэлийн ихтэй сургуулийг хүний хэмжээр төгссөн эмчлэх хэрэгтэй. Утас 90 тэг 1 25 32. Хүнсний технологи эсвэл хүнсний чиглэлээр төгссөн дадлага туршлагатай ачаалал даах, удирдан зохион байгуулах чадвартай, альваад хариуцлагатай 30-аас дээш насны эмэгтэй цэхийн мастраар ажилд авна. Утас 90 13 74. Гачуурдад байрлах асрамжийн төвд нийгмийн ажилтан болон багш мэргэжилтэй хүмүүсийг байрлаж ажиллах ажилд авна. Хүүхдүүдтэй хамт амьдрна. Утас 89 92 82 46, 91 91 39 71, 99 78 97 50. Ресепшн ажилд авна. Компьютерийн хэрэглээний програмууд дээр ажилдаг, 13-гаар хурдан шавьдаг, ажлын ачаалал даах чадвартай, ийдэг боловсон харилцаатай, өөрийгөө хөгжүүлэх хүсэл эрмэлзлэлтэй, сэргэлэн цаваа зөв төрхтэй байх. Утас 70 11 тэг 8. Увс аймагт барилгын байгууллага үүсч байгуулагдсны 60 жилийн ойг 2017 оны 12 дугаар сарын 8-наас 10-нд Улаанбаатар хотод тэмдэглэх тул энд ажиллаж байсан. Одоо Улаанбаатар болон бусад хот аймагуудад амьдарч байгаа барилгачдыг урьж байна. Утас 90 45 97 90 19 19 16 36, 99 88 47. Улаанбаатар хотоос 35 км-ийн зайд нэг га газартай 35 үхрийн зогсоолтой фермер үхрийн хамт зарна. Жиж өвс тэжээлээ бэлдсэн. Үйл ажиллагаа жигд явагдаж байгаа. Одоо үхрнүүд нь тугалж байна. Утас 80 28 тэг 6 тэг 7. Хотын төв дэх дэлгүүрийн зүүн талд Гандрес дэлгүүрийн хойш зам дагуу нэг давхрын 3 өрөө 80 м2 байрыг түрээслүүлнэ. Үйлчилгээ офис чиглэлээр ашиглаж болно. Утас 90 тэг 98 тэг 8 85 81 10 тэг. Баянзүрх дүүрэг Жөкү хотхны 7-гийн 49 Б байр Б1 давхарт 350 м2 объектыг зарна. Үл хөдлөлийн гэрчлэгээ 2 байгаа хуваад зарж болно. Үн 180 саяас ярилцсан тохирно. Утас 86 11 тэг 5 68. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхаа үнэлгээ өндөр орон сууц хашаа байшин автомашин 9911-тэй дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 86 тэг 77, 90 86 тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээл олгоно. Утас 77 10 20 80 60 20 20 80 70 20 20. Хишиг Бомбей Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 9911-тэй дугаар барьцаал шуурхаа зээл олгоно. Утас 90 тэг 4 76 56. Бид таны автомашиныг өндрөөр үнэлнэ. Урт хугацаа авийн хатан нөхцөлтэй зээлийг олгоно. Утас 95 11 37 39 99 тэг 6 66 78. Эбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 88 тэг 6 82 42 36 18 99 99 15 96 67. Финанс Стор банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин 9911-тэй дугаар барьцаалсан 2.9-өөс 3.9% хүүтэй шуурхаа зээлийг өдөрт нь олгоно. Утас 85 18 88 40 85 18 88 50 85 18 88 60. Грид Капитал банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон 2005 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашиныг унах гаражид хадгалах нөхцөлтэй барьцаалсан зээлийг олгоно. Утас 90 тэг 12 20 77 11 45 тэг 6 70 тэг 45 тэг 6. Mobicom-ийн дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт нэгжний хэрэглээ өндөртэй бүх дугаарт оронтой харгалзахгүй 500 мянган төгрөгөөс зээлийг хурдан шуурхаа барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Жиж нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байна. Утас 90 30 60 80 94 77 55 99. Орон сууц объект хашаа байшин авцогсоол автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийн хүүгээ 3.5% болгон буурууллаа. Утас 90 тэг 8 52 56 99 тэг 5 55 98 70
96. Танд яралтай мөнгө хэрэгтэй болсон бол манай санхүүгийн байгууллагад хандаарай. Утас 8811 81 70 8811 72. Авто засварын чиглэлээр тасралтгүй 2 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Өөрийн гэсэн байнгын үйлчлүүлэгч харилцагч нь тогтворсон. Өөрийн өмчтлийн 470 м2 өмчтлийн газартай 230 м2 талбайтай авто засварын газрыг бүх хоног төхөөрөмжийн хамт зарна. Утас 9381 Хар 20 захын урд үйлдвэрлэлийн зориулалттай газар зарна. Утас 32 62 64. Ашиглалтанд орж буй 2-3 өрөө 5860-аас 7774 м2 тансаг зэрэглэлийн байруудыг 1 м2 тэгн 1,690,000-аас 2,400,000 төгрөгийн хооронд зарна. Хүннөө моолын урд. Утас 9818 59 99. 3 дугаар хороолол засвар хийсэн сургууль цэцэрлэгтэй ойрхон 2 өрөө байр зарна. Утас 96 26. Сонгойрхон дүүргийн орчлон хороолол 55 32 м2 2 өрөө байр яаралтай зарна. Утас 88 19 4 5 байр зарна. Утас 99 7 61 14. 2017 оны 3 дугаар сард ашиглалтанд орсон Барс захын хойно номон апартментэд зам дагуу байршилтай 2 өрөө 5564 м2 шинэ байр борлуулалтын үнээс хямд зарна. Утас 99 7 61 14. Шинэ өглөө хотгонд дулаахан наран талдаа цонхтой тавилгатай 2 өрөө байр урт хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88 5 88 9 88 11 87. Төгс гоо зүү галбиржуулалтын тураах салон гоёлын 6D 7D шивээсний сургалтанд аялалд авч байна. 6D шивээс суралцах хугацаа 7 хоног, өдөр бүр 3 цагаар сургалтын төлбөр 199,000 төгрөг. 7D сургалт суралцах хугацаа 7 хоног, өдрийн 3 цаг, төлбөр 199,000 төгрөг. Утас 88 4 44. Golden Beauty сургалтын төв нь өсчин гоо сайхан хумс засал шивээсний цалинтай сургалтандаа урьж байна. Сургалт 11-р сарын 30-нд эхэлнэ. Утас 95 66 10. Өнөр дизайн компани хулдаасан хэвлэл, автостикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, биет үсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл, урилга, нэрийн хуудас, боршуур их бэлтгэл, хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлнэ. Утас 933 22 11 8033 22 11 9148 8 дуудлаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж системийн суурилалт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлана. Утас 975 78 11 компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж, вирус устгах, мөн мэргэжлийн програм хангамжаар хангана. Утас 95 65 67 41. Зай төвшин дээрвэл компани Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эм цовлогч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани аль биесны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 9-5 21 38 86 86 21 38 70 21 38. Та бүхэндээ хамгийн их хамт үнээр аяллуудаа санал болгож байна. Мартагдашгүй аяллыг бүтээцгээ урайнд оруулан үүд ихтгэл 150,000 төгрөг, манжуур газраар 280,000 төгрөг, хайлар манжуур онгоцоор 480,000 төгрөг, Бээжин 800,000 төгрөг, Хөх хот ордоос 750,000 төгрөг, Хайнан 1,200,000 төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөрт аялах боломжтой. Аялаж бүрт Азийн суглаа дагалдана. Чингүн Travel компани, Утас 99 89 29. Royal Tour United компани таныг итгэл там булаа үд хотын онцгой урамшуулалтаа аялалд орж байна. Утас 88 68 20 15. Өвөрмөс давтагдшгүй загвартай, Батбих хашааны 20 карцах өвчтэй, гоёлын энгийн гидро шахалтай, маш цэвэрхэн гүлгэр алдаагүй болоогүй зарна. Утас 86 86 40 40 95 86 40 40. Төрөл бүрийн онкол, ширэм турбаа, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор, бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөрөнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Цул төмөр, барилгын хаягдал төмөр турбаа өндөр үнээр хаягаар байнга авна. Утас 88 47 60 82. Овтрон компани банк болон кассийн тоног төхөөрөмж зарна. Баталгаат хугацаа 12 сар. Утас 88 11 11 91 99 13 11 91. Тээний температур тохируулагч төхөөрөмж зарна. Утас 99 86 78. Эмчилгээний зориулалтаа гоо сайхны хар савн зарна. Хүргэлт үнэгүй. Утас 88 82 17 58 80 24 68. Пластик центр компани гялгарууд байнга авна. Утас 88 84 49 62. 2017 оны 6 дугаар сард авсан шинэ Epson i360 өнгөт принтер зарна. Утас 85 15 66 70. Пүрүүс 10 зарна. 1998 онд үйлдвэрлэгдсэн 2015 онд авсан үн 4.5 сая яаралтай зарна. Утас 88 40 95 40. Чирэгч Nord Benz болон нүүрсний чиргүүл авна. Утас 98 28 91 14. 10-ын зузаан ханта 425 725-ын диаметртэй сайн чанарын хуучин турбаа маш хямд зарна. Утас 99 6 54 72. Бүх төрлийн төмөр өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна.
Утас 99-654-72. Герман цахилгаан халаагуур зарна. Лэдэлэгц болон удирдлагатай зориултын хөл болон ханам тогтоогч дагалдана. Утас 948-98-88. Герман улсын Silver Crest брендийн агаар хуурайшуулдаггүй цахилгааны зарцуулалт маш бага. Электрон самбартай алсын удирдлагатай градус болон цагийн тохиргоотой эко халаагуур зарна. Утас 9111-5216. Та бүхэндээ Зар Мэдээ Сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар Мэдээ Зөвгөмийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна.